Тэгэхээр UBS телевиз нүүр тус ярьсгын удаагийн дугаар эхэлж байна. Тэгэхээр манай өнөөдрийн зочноор Улсын хурлын гишүүн эдийн засгийн байнгын орооны дарга Жамбалын Ганбаатар өргөд орцсоч хамтын дарын дүргээ. Баярлалаа. Дарын дүргээ. За өнөөдөр та шинэ хууль өргөн барьсан. Бүр тодруулж хэлэх юм бол төрийн хэн шалгалтын тухай хуулийг өргөн барьсан. Энэ хууль бол их хүлээлттэй байсан гэж хэлж болно. 2003 онд анх батлагдж байсан. За түүнээс хойш бол бас шинжилтгэл одоо нийгмийн өөрчлөлтөд дагалдаад үнэхээр өнөөдөр бол бас нэгт хүлээгдсэн хууль гэж хэлж болно. Тэгэхээр ягаад төрийн хяналт шалгалтын тухай хуулийг өөрчлөхөөр бас өргөн барьсан бэ гэдэг талаар бас өнөөдөр ярьж байх гэж байна. Баярлалаа. За өнөөдөр 2020 оны 5 сарын 1-ний өдөр их хурлын дарга зандал шатар дарагт төрийн хяналт шалгалтын тухай хуулийн шинжилсэн найрамдлыг өргөн барьсан байгаа. Шинжилсэн найрамдлыг гэдэг нь одоо нэмэлт өөрчлөлтөөс өөр одоо 50% өөрчлөгддөг ийм шинжилсэн найрамдлыг бол өргөн барьсан. Тэгээ гол одоо хамгийн гол зүйл бол энэ нь бол одоо энэ хуулийг дагаад гарч байгаа зөрчлийн тухай хуульд сануулгах заалтыг л оруулж байгаа. За одоо та мэдэн шүү дээ 2007 онд анх одоо зөрчлийн тухай хууль одоо өргөн яригдчихсэн шүү дээ. Тэгээ энэ хуулийн хүрээнд бол торог торог гэдэг зарчим явцсан. За миний гол санаа бол сануул сануул торог гэдэг зарчим бол байсан. Тэгээ энэ зарчмын хүрээнд л өнөөдрийн хуулийг өргөн барьсан байна. Зөрчлийн тухай хуулийг гаргахад бол иргэдэг шүүмжилжсэн. Өнөөдөр бид бас өдөр тутмын ажиллагаа хийгээ явж хад торгодог, шийтгдэг ийм л зүйл яваад байна гэдэг шүүмжилтэд хандаж байсан. А нөгөө талдаа бол бас хариуцлага илүү чангаржилж байгаа ийм л систем үйлчилж эхэлж байгаа юм гэсэн. Тэгэхээр нэг талдаа энэ төрийн хяналт шалгалтдаг маань цаагаараа энэ зөрчлийн тухай хуульд л яг зөв. Энэ төрийн хяналт шалгалтыг явуулдаг хэд хэдэн байгууллагууд бол байгаа юм. За одоо татрын эрхийн газар, цагдаагийн газар, санхүүгийн зохицуулах ороо, ГАЛ, за мөн мэрэгжлийн хяналтын байгууллага гэх мэт одоо томоохон байгууллагууд энэ төрийн шалгалтын хуулийг одоо хэрэгжүүлж хууль болоод стандартын хэрэгжилтэнд аж ахуй нэгжүүдийн үйл ажиллагаанд хяналт тавьдаг. Хуулийн болоод стандартын хэрэгжилтэнд аж ахуй нэгжүүд болоод иргэд одоо яаж ажиллаж байгаа талаар энэ хуулийг бариад иргэдэд одоо очиж одоо иргэд аж ахуй нэгжүүдийг шалгадаг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр хамгийн гол байгууллага бол мэрэгжлийн хяналтын байгууллага бол байгаа. За төрийн хяналт шалгалтын хуулийг их одоо хамгийн өргөн хэрэглэгдэх гэсэн үг шүү дээ, тийм. За энэ байгууллагын одоо хэрэгжилж байгаа энэ үйл ажиллагаа нь бол үйл ажиллагаанд нь одоо бид нарт нэг оролцсонгүй. Одоо энэ байгууллагын дотоод одоо үйл ажиллагаанд бол оролцсонгүй. За энэ байгууллага очиод иргэдэг одоо торгож байгаа, тийм одоо иргэдэг үйл ажиллагаанд хяналт тавьж байгаа энэ асуудалд нь бид нар хуулийн дагуу боломжийг гаргаж өгч байгаа. Одоо зүгээр яг зөрчлийн тухай хуулиар одоо байцаагчтай мэрэгжлийн хяналтын байцаагч гэдэг юм уу, татврын байцаагч гэдэг юм уу, санхүүгийн зохицуулах ороож гэдэг юм уу, цагдаа одоо замын цагдаач гэдэг юм уу, тийм зөрчлийн тухай хуулиар торгуул хүлээгдэж шүү дээ. Энэ бол төлөвчний бол буруу биш шүү дээ. Зөрчлийн тухай хуулинд сануулгах зар тогт байхгүй. Зөрчил гаргасан бол шууд торох байхгүй. Гэвэл энэ төрийн одоо ажилчдын зүгээр сануулгах залтыг одоо энэ өнөөдөр өргөн барьсан хуулиар бол оруулж өгч байгаа гэдэг нь бол хамгийн давуу талтай бол байгаа. Энэ бас иргэдэд их ээлтэй хууль болж байна гэж харж байна л да. Зөрчил гаргасан хүнийг очиод шууд торгодог. Одоо тухайн хүн бол мэдхгүйгээс олоод оруулж байна шүү дээ. Өө ингэдэг байсан юм уу гэх юм уу. Тэгэхээр тэнд одоо тийм завдал өгөхөөр шууд торгодог ийм систем бол өнөөдөр үүчлээд иржсэн. А гэтэл бас төрийн чиг үүрэг бололоос эхлээд зөвлөн тусалдаг байх хэвээр анхааруулдаг байх хэвээр. За түүний дараа төр хинжээ аваад хяналт шалгалтыг хийх хэвээр гэдэг дээр бол хамгийн гол хүч өгч байгаа хууль л гэж хэлж байгаа шүү дээ. Та болж том маш зөв өнцгийг хөндлөө. Ер нь төрийн үйл ажиллагаа бол эхлээд зөвлөн тусалдаг. Ялангуяа төрийн одоо хяналт шалгалтын хуулийг бариад явж байгаа юм. Энэ хуулийн ер нь гол зорилго бол эхлээд зөвлөн тусалдаг, алдааг нь анхааруулдаг, алдсан тохиолдолд нь одоо торгуулийн арга хэмжээ авдаг тийм. Одоо тэр анхааруулад байхад нь дахин дахин давтан одоо алдсан одоо аж ахуй нүгж иргэнд бол торгуулийн арга хэмжээ авна. За энэ хуулиар гарсан хамгийн гол өөрчлөлт бол ямар өөрчлөлт байна гэхээр зөрчлийн тухай хууль өөрөө нэг 1200 гаруй зөрчлийн одоо үйлдэлт одоо торгол оногдулж байгаа. 1000 ойролцоогоор 1200. Энэ зөрчлийн тухай хууль одоо гаснаас хойш маш их олон өөрчлөгдөж байгаа. Бараг хууль болгоныг дагаад зөрчлийн тухай хууль өөрчлөлт оруулж байгаа байхгүй юу? Бараг их хурлаар хилдэж байгаа хууль болгоныг дагаад. Тэгэхээр энэ 1200 орчим зөрчлийн 590 зөрчилд нь анхааруулдаг болж байгаа. 590 зөрчилд нь шүү. За тэгээ иргэн одоо 50% билж байна. Тийм, үндсэндээ бараг 50% нь анхааруулдаг болж байгаа. За яагаад үлдсэн 50% нь анхааруулахгүй шууд торгож байгаа юм бэ? Тэр бол
одоо иргэн одоо байгаль те одоо хор хохирол учруулсан нэгэн тийм томоохон одоо химийн хорт байц сэргэлсэн байдаг ч юм уу те иймэрхүү байдалтай одоо зөрчлүүд нь бол үлдчихэж байгаа юм. Үлдсэн тавьд нь бол тийм. А өнөө одоо энэ 590 зөрчил гэдэгт нь бол юу хамаарч байгаа юм гэхэлэр иргэн 100,000-аас 5 сая төгрөг, аж ахуй нэгж 100,000-аас 50 сая төгрөг хүртэлхт оргуулын үйл ажиллагаанд эхлээд анхааруулдаг болж байгаа. Анхааруулна гэдэг нь юу хэлж байгаа юм гэхэлэр жишээлбэл одоо зөвхөн замын цагтаа ба штэ. Замын цагтаа одоо машиныг одоо ялооч зогсоогоод хэрвээ одоо номер нь ингээ алтарцсан ба штэ. Номер нь одоо ингээ алтарсан эсвэл одоо хөдөөний замд явдаг ч юм уу эсвэл шавар шавхаатай үед номер алтардаг шв. Тэр тохиолдолд бол шууд одоо торгуулийн арга хэмжээ авахгүй та буугаад одоо номерийнхоо одоо энэ шороог арилгачаач гэж сануулна гэсэн үг. Тэгэд арилдсан бол одоо явуулна гэсэн үг. За хэрвээ тэр хүн ингээд нөгөө номер нь байнгын алтартаа одоо яваад байх юм бол танд одоо торгуулийн арга хэмжээ авна л гэсэн үг шүү дээ. Энгийн хэлээр хэлээд. За аж ахуй нэгж байгууллага бол одоо ингээд нэг аж ахуйн тайлан баланс гаргаж өгдөг шүү дээ. Энэ одоо тайлан баланс гаргаж өгөх хугацаага хоошлуулсан, одоо хожимдуулсан бол эхний удаад нь сануулна. За танд санууллаа шүү. Дараагийн удаатаа хожимдуулах юм бол танд торгуулийн арга хэмжээ авах шүү л гэсэн. Энэ л ерөөс энийг л хэлж байгаа юм. Ингэсэн тохиолдолд та одоо сануулна. Та дараагийн удаа дараагийн одоо удирд тайлан балансаа гаргаж өгөхдөө хугацаага хоошлуулах юм бол танд торгуулийн арга хэмжээ авна. Өнөөдөр бол шууд торгодог байхгүй. Өнөөдөр бол тэр нөгөө төрийн одоо татварын байцагчд бол ямар ч боломж байхгүй шууд л торгуулийн арга хэмжээ авдаг. Тэгэхээр сануулгах заалтыг оруулж өгч байгаа. Зөрчлийн үйлийг хилцэж яхад бол эн чинь сануулга байхгүй мүү гэдгийг бол бас олон их хурлын гишүүд яг хилцэж явчихэд олон шүүмжилжсэн л да. Төр чи одоо ингээл торгоод байх уу одоо иргэдийнхээ карматаа нэрэл байн хосолж яхав гэдээсэн. Тэгэхээр энэ орхигдсон одоо энэ сануулгах заалт бол орж өгч байгаа нь бол заа иргэдэд аж ахуй нэгжид бол ихээхэн боломжийг олгож байна гэж байгаа. Та түрүүн бас энгийн үгээр тайлбарлалаа шүү дээ. Одоо нөгөө арай нөгөө албаны үгээр биш. Тэгэхээр өнөөдөр бол энэ хууль одоо хизээнээс хэрэгжих болоо гэл иргэд бол шууд хууль ирэхээр нөгөө процессыг мэдэхгүй шууд хизээнээс эхлэх вэ гэдэг дээр л бол зүгээр өргөн барьчлаа. Өргөн барьсны дараа одоо их хурал дээр одоо зөндөө олон процессыуд байгаа шүү дээ тий. Одоо хилцэг хэсэг нь явагдана, дараа нь ажлын хэсэг гарна, эхний хилцүүлэг явна, эцсийн хилцүүлэг явна гэдэг нэлээд олон асуудал байна. Одоо амжуул одоо энэ одоо хаврын чуулганаар хийхийг бол хүсэж байна. Одоо хичээж байна. Зүгээр та бас түрүүн хэлсэн 2017 он зөрчлийн тухай хуулийг анх хилцэж явах явцад одоо зөрчлийн тухай хуулинд сануулгах заалт оруулаач. Торог дорог гэдэг бити зарчим бариач. Сануул торог гэдэг зарчим бариач гэж одоо ярьсан хүний нэг нь би өөрөө байгаа. Энийг бол одоо бичлэг болоод бүх зүйлүүд бол батлна. Хаа тий. Тухайн үеийн одоо их хурлын одоо бүх зүйлүүд байгаа. Тухайн үед ажлын хэсгийг одоо энэ хуулийг санаачилж байсан. За мөн ажлын хэсэгт орсон олон хүмүүс над руу бол одоо янз янз зүгээр дайрч ийсэн. Тэгээ одоо сануулгах заалт оруулна гэдэг чинь та бараг төрийг самарлаа мамарлаа ухааны мэдээдсэн баггүй. Гэхдээ одоо маш олон өнөө тойрц уучаач гэсэн олон талаас нь ярьсан. Гэхдээ өнөөдөр энэ амьдралд энэ 3 жилийн хугацаанд бол энэ зөрчлийн тухай хууль чинь аж ахуй нэгж иргэдэг бол үнэхэрийн дарамтлаж байгаа. Бүр төйлдүүлж байгаа баггүй. Тийм учраас зөрчлийн тухай хууль сануулгах заалт оруулна гэдгийг дуу нэгтгээр бүлээн зөвшөөрч байгаа. Өнөөдөр тухайн үед намайг эсэргүүцчихсэн бүх хүмүүс өнөөдөр дуу нэгтгээр бүлээн зөвшөөрч байгаа. Урчгч төр засгийн газрын хуралдаанаар энэ хууль ороод 100% дэмжигдсэн. Засгийн газрын засгаас дэмжигдсэн хууль шүү дээ. Засгаас дэмжигдсэн. За энэ хуулийг би өнөөдөр их хурлын дараад өргөн барьсан. Тухайн үед 17 он зөрчлийн тухай хуулийг өргөн барьж исэн бүх хүмүүс за ажлын хэсэгт орсон бүх гишүүд өнөөдөр зөрчлийн тухай хуулинд сануулгах заалт оруулах ёстой гэдгийг дэмжиж байгаа гэдгийг бас энэ дэвшмт хэлий. 100% дэмжиж байгаа. Энэ зөрчлийн тухай хууль гэдээ ярихаар яхахгүй бас хэвлэл олон нийтэд биднэрт бол их мэдрэгдэж байгаа л да. За одоо энэ асуулыг тавьчихсан бол за зөрчлийн үйлээр торгуулчт юм болов уу гэж өнөөдөр цалин хит байгаа үйлээ мэдээж хүн торгуулахгүй хайгийг батна. Тэгэхээр тодорхой хэмжээгээр энэ дээр сануулгах заалт орчно гэдэг чинь энэ бол та яг торгуулах одоо боломжийг хангацсан байна. Гэтэ энэ удаа сануулчлаа. Танд одоо алдаагаа авахар ийм одоо боломж олгож байна. За дараагийн удаа бол торгуулах гэд ингийн үгээр хэлэхэд ийм л боломжийг олгож байна гэж болж байна. Тэгэхээр одоо би танд бүр ингэж уншиж өгье. За иргэний бол 100,000-аас 5 сая төгрөг хүртэл төргөөд хуулийн этгээдийг 100,000-аас 50 сая төгрөг хүртэл торох шийдэх оногдуулах заасан 590 зөрчлийг анх удаа үйлдсэн иргэн хуулийн этгээдийг шийтгэлээс нэг удаа чөлөөлөх заалт энэ хуулинд орж ирж байна. Одоо дүнгийн нь бол хэлчлээ те. Иргэн хуулийн этгээдэд нэг удаа одоо чөлөөлнө.
Тэгэхээр одоо 1200 гаруй зөрчлийн үйлдлийн 590 үйлдэл нь одоо сануулдаг залттай болж байгаа. За чаашлаад бол иргэн нийгэм байгальд хор хохирол ихтэй зөрчлүүд нь бол сануулах залтанд бол хамрагдахгүй байна. Байгальд болоод иргэндээ одоо энд нэлээд хор хохиролтой одоо аж ахуй нэгж бол 50 саяш дээш, иргэн бол 5 саяш дээш одоо нэлээд тийм одоо нэлээд тийм хол хохирол учруулсан зөрчлийн залтууд сануулах залтгүй болж байна гэсэн үг. Энийг бол би бас дэмжиж байгаа. Ийм хор хохирлыг санаатаагаар хийдэг байхгүй, санамсаргүй хийдэггүй. Тийм учраас санаатаа гаргаж байгаа зөрчилт нь бол бид бол сануулах залт байхгүй гэдэг нь оруулж байна. Яг жирийн иргэн бодо жижиг дунд үйлдвэрлэгч нар тохиолддог бэрхшээлүүд бол дийлэнх нь сануулах залттай болж байгаа гэдэг бас ийм зашимд хэлий. Ер нь танд одоо нэг зүйлийг хэлэхэд яагаад зөрчлийн тухай хуульд сануулах залт оруулахыг би хүссэн бэ? Хор хохирол нь юу вэ гэдэг талаас нь би нэг хоёр зүйл хэлий. Ийм зөрчлийн тухай хуульд сануулах залт байхгүйгаараа одоо та нэг зөвөр нэг жижиг бизнес эрхлэе гэж бодъё л та тийм одоо гэр бүлтэйгээ юм уу эсвэл найз нөхдөг жижиг бизнес эрхэлнэ. За төрийн байгууллах ирнэ. Таны гаргасан алдаа дутагдлыг таныг мдээгүй байгаад шууд тан дээр торгуулийн арга хэмжээ авч байгаа хгүй. 2 сая, 3 сая, 50 сая хүртэлх одоо 100 сая хүртэлх одоо зөрчил одоо аж ахуй нэгжид бол 100 сая хүртэлх иргэнд бол нэг 50 сая хүртэлх одоо энэ төвөргөөр торгож байгаа. Гэтэл тухайн хүн дүнгийн ажил эхлэж байгаа тийм эсвэл жижиг дунд үйлдвэрлэл эрхлээд явж байгаа. Гэтэл тэр хүний хөдөлмөр эрхлэх, бизнес эрхлэх сонирхлыг шууд хааж байгаа хүн. Өнөөдөр би бизнес эрхлээд одоо явах энэ сонирхлыг хааж байгаа. Тэгээд тэр хүн цаашаа яах вэ гэвэл за болио бизнес хийнэ гэдэг чинь ийм их олон дарамттай байдаг юм байна. Ийм хэцүү юм байна. Тэгвэл би төрийн байгууллагад орж ажиллая. Эсвэл гадаадд гарч ажил хий. Эрс хол хорл нь эрс ийм. Дээрэс нь татвар төлөгчдийн баас суур багасдаг. Иргэд улс төрчих процесс ихсдэг. Өнөөдөр одоо иргэд улс төрчд ямар их улс төрчлөлт байна. Уул нь бол одоо гадаадд сургууль төгсөөд ирсэн олон мянган залуучууд энэ одоо телевизээр орой болгон гараад байгаа энэ залуучууд бол тойрц учод ийм бизнес юмэр вэ. Ийм стартап юмэр вэ. Энийг явуулмаар байна. Ингиж өөрсдөө лобби бүлэг хийгээд энийг харин улсын хурлд ойлгуулах хэрэгтэй. Одоо төрд ойлгуулах хэрэгтэй шүү дээ. Түүнээс одоо бүгд л одоо улсын хурлын гишүүн болно гэж явбал энэ өнөөдөр хин одоо энэ нийгмийн бүтээн бий болох уу, хин ажилчид цалин өгөх үү, тийм энэ хуулийн ерэн цаад гол зорилго бол ажлын байрыг хадгална. Бизнес өөрөө доктортой явснараа ажлын байр хадгалагдаж үлдэн шүү дээ. Нэг жижиг аж ахуй нэгж гарч ирээд 3 хүнийг ажилтаа болгоно, 4 хүнийг ажилтаа болгоно. Хэрвээ төрийн байгууллагын ирээд бүгдөө торгоод өгдөг бол сануулахгүй, сануулаад байхад алдаа гаргаж байгаа бол энэ болохгүй шүү дээ. Энэ бол үнэхээр анархизм болж өөрнө, тийм та сануулаад байхад нэг сануулах. Нэг л сануул. Танд уул нь бол одоо барааны улсуудад бол эхлээд ингээд нэг юм улаан хувцастай бичиг ирдэг юм байл л дээ. Одоо Япон, Солонгос бүгдэнд нэг юм хөндлөн улаан хувцастай бичиг одоо иргэн болон аж ахуй нэгжид ирдэг. Танд ийм ийм алдаа байна шүү. Энийг энэ тэдний дотор захсаарай гэдэг. Тэгээд тэр бичиг ирсээр бэтэл алдаагаа ингээд хэвээр нь хадгалагдаад байвал шууд торгуулийн арга хэмжээ аваад шүүх шилждэг. Хэрвээ тэр торгуулийг хүлэн зөвшөөрөхгүй бол шүүх шилждэг. Одоо зүгээр гадаадд байж байгаа олон хүмүүс мэдэн дээ. Тэдний сарын тэдний дотор та энэ төлбөрөө төлөөрөө. Төлөхгүй бол танд 5% торгуультай шүү гэдэг. Доор нь бичсэн байдаг байхгүй бүр ингээд доор нь ингээд бич. Тэнд хүнд анхааруулж хэлж шít. Та одоо энийг энэ төлбөрөө одоо юу гэдгийг одоо энэ торгуул энэ замын хуудас биш зам дээр явж байгаад одоо нэг торгууллаа гэж бодъё. Тэгэх юм бол та энэ торгуулаа 3 сарын 20-ны дотор төлөх юм бол танд 70% хөнгөлөлттэй шүү. Тэ? За 50% хөнгөлөлттэй шүү. Хэрвээ та 3 сарын 20-ноос хойшруулах юм бол таны энэ $100 чинь торгуул $150 болно шүү гэдэг ингээд бичсэн байдаг доорно. Тэгэхээр хүн өөрөө ойлгоод тэр алдаагаа засаад одоо тэр торгуулаа цаг хугацаанд нь төлнө гэсэн үг шүү дээ. 70% хөнгөлөлттэй, 50% хөнгөлөлттэй гэсэн үг. Тэр бизнес эрхлэх сонирхлыг хамгийн гол нь дээшлүүлнэ гэдэг л одоо хамгийн хуулийн гол зорилго байгаа. Ажлын байрыг хадгална, бизнес эрх сонирхлыг дээшлүүлнэ, тийм. Татвар нэмэгч одоо төлөгчдийн баас суурь нэмэгднэ гэдэг нь бас хуулийн гол зорилгоо гэдэг бас хэлээ. Энэ одоо сануулж байгаа энэ процесс нь одоо мэрэгжлийн хяналтын үйл ажиллагааг одоо бүдгэрүүлчих юм биш байгаа та гэсэн одоо зарим одоо дотоод ойлголтын хүмүүс байж болохыг. А гэтэл энэ бол цаагаараа яг энэ хууль батлагдсанаараа олдсон мэрэгжлийн хяналтын байгууллагын бүтцийг илүү тодтоож өгч байгаа гэдэг болохоос хэлэхэн зүйтэй л гэж бодчих юм тийм. Яг төрийн хяналт шалгалтын хуулийг ер нь хамгийн гол одоо барьж ажилтдаг байгууллага нь мэрэгжлийн хяналтын байгууллага байхгүй юу. Тэгэхээр мэрэгжлийн хяналтын байгууллагын дотоод бүтц зохион байгуулалтанд бол энэ хууль ямар нэгэн гард үрсэн зүйл бол байхгүй. Ер нь бол хуулийн гол агуулгыг бий бол хэлсэн шүү дээ. Хуулийн гол агуулга бол зөрчлийн тухай хуулийг сануулах залтыг л оруулж байгаа.
төрийн хэн шалгалтын одоо явуулдаг байгууллагууд иргэн аж ахуй нэгжийг очиод хянаж штэ. Гэхдээ та сануулач л гэж байна. Яагаад төрийн хэн шалгалтын хуулиар дамжуулж байгаа вэ гэхээр төрийн хэн шалгалтын хуулийг бариад очиж байгаа хүн иргэн дээр болоод аж ахуй нэгж тэр очиж байгаа шийдвэр гаргаж байгаа тэр улсын байцаагч нар тэр сануулдаг тэр боломжийг энэ хуулиар нээж өгч байгаа. Тэр байцаагч нар одоо төрийн хэн шалгалтын хүмүүс бүгд надад бол баярлах байна. Ягаад гэвэл тэр тухайн хүнд ингээл шууд очилт хорхолтер бөө хэрвэлтэй уруултаа өөрт нь амар дарамттай байхгүй. Тэгэхээр зүгээр яг одоо мэрэгжлийн хэлтийн одоо байцаагч нарыг би зүгээр нэг л жишээ хэлээ. Жишээлбэл одоо энэ барилга барьж байгаа тохиолдолд ингээд цахилгааны утас шүү дээ. Цахилгааны утасны одоо чанартай чанаргүй утаснууд байна шүү дээ. Эсвэл одоо нэг гэр одоо нэг баг одоо байшин зориулсан, томоохон байшин зориулсан галын их өндөр мэдрэмжтэй цахилгааны утасуудыг хэрэгэлдэг. За тухайн үед нь одоо мэрэгжлийн хэлтийн байцаагч очоод та энэ утасыг энэ байшинд хэрэгжүүлж болохгүй. Энэ утас чинь ийм байшингийн утас байна гэд хэллээ гэж бодъё. Гэтэл тухайн одоо хүн тэр мэрэгжлийн хяналтын байцаагч үгийг авахгүйгээр хямд утсаар одоо нэлээд өндөр байшинд хэрэглэгдсэн байгаа бол энэ өөрөө маш том асуудал үүснэ гэсэн үг. А барьцсан хойно бүөр ингээд ямар сануулаагүй мөртлөө барьцсан хойно очоод одоо цахилгааны утас чинь болохгүй байна. Эсвэл арам дутуур төмөр чинь болохгүй байшингаа нураа гэвэл энэ өөрөө бүр асуудал том асуудал болно. Тэгэх юм бол нөгөө хүн чинь өөрөө ямар нэгэн аргаар танил талаараа гүйж гал байшингаа ашиглалтанд өгч штэ. Одоо ямар нэг аргаар гэдэг нь хахуул өгөх замаар ч юм уу те. Яаж хийж байгаа гэдэг нь бас манай биш тэл яг тийм зөв яваад байна. Тэгэхээр одоо мэрэгжлийн хяналтын байгууллага бол одоо газар дээр нь очиж те. Эхлээд зөвлөдөг, дараа нь анхааруулдаг. Тэгэл алдаа гарсан бол шууд торгодог л одоо алдаагаа давтсан бол те. Эн боломж нь энэ хуулиараа гаргаж өгч байгаа. Тэр мэрэгжлийн хяналтын байцагч өөрөө иргэн аж ахуй нэгжид ерөөсөө тийм зөрчил үүсэх одоо тийм олон мянган зөрчил үүсчихсэн шүү дээ. Энэ зөрчлүүдийг хааж байгаа гэсэн үг. Танд би анхааруулсан уу? Анхааруулсан. Та энэ зөрчлөө ахин давтлаа. Одоо танд ямарч гарц байхгүй шүү гэдгийг тухайн хүнд одоо иргэн аж ахуй нэгжид ойлгуулж хэлнэ гэсэн үг. Энэ зөрчлийн тухайн хууль бол үнэхээр аж ахуй нэгж иргэдэг бол үнэхээр тамирдуулсан шүү гэдгийг би бас хэлий энэ 3 жилийн хугацаанд. Иргэн тухайн 17 онд одоо би одоо хилцэл болгон дээр нь та энэ торог торог гэдэг зарчмаа болчихоч ээ. Та наадханд ядас сануулгах зал оруулчихоч ээ гэдгийг үл зөндөө ярьсан. Тухайн үед иргэд ойлгоогүй намайг бол дэмжиг واخхой. Аж ахуй нэгж хүн ч гэсэн. Яг одоо ингээд иргэд аж ахуй нэгж ингээд махнаас нь чимхэд иргэлэр үнэхээр энэ зөрчлийн тухайн үйл чинь болдгүй юм байна. Заавал сануулгах залт байх ёстой юм байна гэдгийг одоо иргэд аж ахуй нэгжүүд бол ойлгож байгаа. Тэгэхээр мэдээж зөрчлийн тухайн хуулиас 26 зөрчлийг бас хассан шүү. Энэ зөрчил бол ер нь зөрчил биш байна гэдэг нь бол ярьж хассан гэдэг бас энэ дашнд бас сануулж хэлээ. Хуулийн цорхоо гэдэг нэг талаар ярьдаг. Нөгөө талаас энэ үнэхээр шүүлт төрөг хууль гарчжээ. Амьдралд үнэхээр хэрэгжих боломжгүй байна. Бодит адил дээр одоо зөрчилдж гин гэж ярьдаг. Түүний нэг нь бол бас яхаггүй зөрчлийн хууль гэдгийг бол иргэд шүүмжилдэг. Гэхдээ яг юун дээр вэ гэдэг нь нөгөө торгуулалаа байгаа мөнгө гараал байгаа учраас тэр зүйл нь. Тэгэхээр тэн дээр нөгөө сануулах, анхааруулах тийм дутагдсан байх гэж байгаа. За дээрэс нь мэдээж хууль бол яг амьдралтаа ургаж гарддаг. Тантай бас тодорхой хэмжээний хүмүүс уулзч байсан баг. Зөрчлийн үйлээр тэдэн төгрөгөөр тгээ торгуулчлаа. Тийм байдлаасаа болоод энхий мэдхгүйгээсээ болоод гэх юм. Тэгэхээр мэдээж энэ багц зүйлийг одоо та анзаарч ээж. За тэр хууль 2017 онд бол хилцэж хахад бол шүүмжилсэн сайд бол энэ хуулийг санаачилсан байна. Тийм тийм. Ер нь бол яг 17 онд хилцэж хах үед нь би ажлын хэсэгт орсон. Ажлын хэсэгт ороод одоо би энэ зөрчлийн тухай хуулийн сануулгах залд оруулаач гэж одоо ажлын хэсэг ахлахчтай бол маш их маргалцсан л та. Маш олон удаа маргалц. За тэр ажлын хэсэгт ороод ажиллаж исэн хууль зүйн яамны залуучууд өөрсдөө энэ хуулийн ихийг надад боловсруулж өгч байгаа. Өнөөдөр тэр тухайн үед миний үгийг эсэргүүцэжсэн залуучууд 3 жилийн дараа өнөөдөр үнэхээр тухайн үед таны сануулны гэсэн залтыг оруулдаг байжээ гэдгийг бүлээн зөвшөөрсөл гэсэн үг. Тэгэхээр сануулна гэдэг залт өөрөө цаанаа ямар ач холбогдолтой вэ гэхээр иргэн аж ахуй нэгжүүдийн бизнес эрхлэх сонирхол бол нэмэгдэнэ. Өнөөдөр улс төрчид багаснаа. Зүр өчүүхэн ч гэсэн хуваар нөлөөлнө. Шууд энэ зал гарснаар шууд улс төрчид багасчихгүй шүү дээ. Гэхдээ цаашдаа бол одоо сургууль төгсөж байгаа одоо оюутнууд гаднаас одоо том том сургуулиуд төгсөөд ирсэн залуучууд бизнес эрхлэх сонирхол бол нэмэгдэн шүү гэдэг би энэ ташмд хэлий. Энэ бол өнөөдөр биелэхгүй ч гэсэн цаашдаа нэмэгдэнэ. Татвар төрлөгчдийн баац суур нэмэгдэнэ. Ер нь бол иргэд нэг тийм одоо би нэг бизнес хийгээд үзье, өөрийгөө сориод үзье гэдэг энэ бодол нэмэгдэнэ. Энэ зөрчлийн тухайн хуулиуд нэг дарж ирсэн шүү. Үнэхээр дарж ирсэн. Дээрээс нь ингээд дарж ирсэн. Ер нь одоо юу гэдэг юм аж ахуй би одоо 2003 оноос хойш л одоо
Гэтэл одоо энэ олон шат амжилттай энэ татвар энэ төрлийн дарамтыг үнэхээр дийлэхгүй байна. Тэрний оронд одоо байли зүгээр хүнд ажиллаа явж яач гэдэг юм уу? Ийм асуудлыг сонгож байгаа хүмүүс олон өнөөдөр нийгэмд маш их байгаа та. Тэр нэг тус төрдэй дөнгөрлөө. Тэгэхээр яг энэ хүмүүст одоо бол бас ээлтэй. За дээрэс нь одоо нөгөө сануулдаг тэр одоо зөвлөн тусалдаг үйлчлэг. Тэр нэг талдаа одоо тэгж зөвлөн туслахч байх хэвээр. Үнэхээр иргэдтэй тэгжээж одоо энэ улс орнд ч баялаг бүтээгчд бий болно. Бүгд дарга зэрэг бүгд төр ташлын их боломжтой үед дээр бол бас их хөшүүрэг болж байгаа болол гэж бодож байна. Яг одоо тантаа санал нэг байна. Ер нь бол яг хуу би 16 онд анх их хурл сонгож байхад бол төр гэдгийг бол ерэсэл татвар хураадаг юм байна. Төрийн одоо гаргасан шийдвэрүүдийг иргэд биелүүлдэг юм байна л гэсэн байдлаар ханддаг. Гишүүд их олон байсан бол өнөөдөр 2020 онд бол төл гэдэг бас үйлчлэгээний байгууллага юм байна. Төр бас одоо зөвлөдөг, тусалдаг. Дараа нь одоо өөрийнхөө үйл ажиллагааг ойлгуулж дэгжиж энэ аж ахуй нэгжүүд их олон болж ийж татвар төлөгчид нар их олон болж ийж төр өөрөө их хүчрэг болд юм байна гэдгийг л одоо ойлгодог гişүүд их олон болж байгаа гэх баяртай байна. Баярлалаа танд. Баялаг бүтээгчид одоо баялаг бүтээгчдийн талаар сүүлийн жилдүүдэд их ярьдаг болсон. Илүү эрг ойлголттой болсон. Тэр хүмүүсийн төлж байгаа татвараар өнөөдөр бид одоо төр гэж одоо оршин тогтнож जैन цалинга авч जैन гэдэг юм. Ийм асуудлыг их ярьдаг болсон. Адгийн нацхан нэг жирийн иргэн одоо хорон дээр очлоо, дүүрэг дээр очлоо. Би таны одоо авч байгаа цалин бүрдүүлж байгаа шиг гэдэг юм уу? Энэ талаар бол ойлголтыг илүү одоо төр бол тодтогч өгсөн болов уу гэж боддог сүүлийн жилдүүдэд. Тийм тийм. Яг нь баялаг бүтээгч гэж одоо сүүлийн үед их гоё нэртэй болж байгаа шүү дээ. Түүнээс шиг өмнө нь бол одоо одоо олигархууд, шуналтай хүмүүс одоо юу гэдэг юм те бизнес эрхлэлтэй хүмүүс ч нэг тийм гоё нүдээр харддаггүй байлаа шүү дээ. Одоо шулаач нарч гэдэг юм уу, наймаач гэдэг юм уу тийм. Тэгэхээр ер нь бол бид вэ шүү дээ. Улс төрөөс үл ангид ийм нийгэм байж ижил бид хөгчин. Хүмүүс ер нь бизнес эрхлэх сонирхолтой, өрх болгон үйлдвэрлэгч, өрх болгон шүү. Одоо Герман, одоо Хятад, одоо барууны улсууд бол өрх болгон үйлдвэрлэгч нар байгаа шүү дээ. Гэвч тэрнтэй адилхан бид өрх болгоны үйлдвэрлэгч байж ийж
одоо улс төрчийн улс төрийн сэдвээс их ангид байж ч одоо жишээл хүн болгон ерөнхий сайд ерөнхийлөгч одоо их хурлын гишүүдийг мэдэх албагүй шүү дээ. Энэ хүн хэн байх нь нэрээс хамаагүй. Би өөрийнхөө уртлын ажлыг л хамгийн сайн хийдэг. Одоо жишээл хятад одоо иргэдэд аав нь өвөө нь юуг тулгад зөвлөдөг вэ гэхэлэр чи нэг зүйлийг л тултал нь хийж сураа гэдгийг л зөвлөдөг байхгүй. Түүнээс бусад юмд одоо Монголын залуучууд бол чаддаг юм одоо 100% чаддаг юм алга байна. Чадахгүй юм байхгүй гоо шүү дээ. Чадахгүй юм байхгүй. Мэдхгүй сэдвэрээс байхгүй. Бүх сэдвийг мэднэ. Нэг юм төгс. Бүх сэдвэр маш сайн ярина. Гэхдээ яг тэр мэрэгсэн одоо тэ хүнээс маш дутуу гэсэн үг тийм. Гэхдээ би бол одоо улс төрөөс илүү одоо ангид тийм одоо улс төрчид одоо хэн байх нь биш. Өөрөө өөрийнхөө амьдралыг аваад явдаг тийм нийгэм бүтээх хэрэгтэй. Тэрний төлөө би жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийг өргөн мэдүүлж баталсан. Жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийн хамгийн гол ачаал бүгд нь та бизнес хийгээд үзээчээ гэх юм бол танд төрийн дэмжлэг ийм юм дэмжлэгүүд байгаа шүү гэдгийг л тухайн одоо хууль бол гуулийн гол зорилго байгаа. Түүнээс хуулийн гол зорилго бол зээлэх бол биш шүү гэдэг юм байна. Хүмүүс нөгөө нэг жижиг дундын хувьд ихлээр л зээл гэж л ойлгодог тийм. Харин толт бол биш. Жижиг дундын бизнес хийж байгаа одоо 90% нь бол зээл хүсгээсээ илүү боломж хүсдэг байхгүй юу? Боломж. Одоо энэ дарамттай болооч зүгээр надад нэг боломж олгооч тийм. Би одоо ингээд нэг юм 3 хүнтэй байна, 10 хүнтэй болтол надад бас нэг жоохон боломж олгооч. Татвар байд юм уу? Баг татвараар дарам одоо боломж олгооч. Эсвэл тэр зээл нь байгуул зээлээ өгөөч. Эсвэл одоо тэр хөтөлбөрүүдэд хамруулж өгөөч. Эсвэл одоо гадаа дотоодын туршлагуудыг надад бас одоо хандуулаач гэдэг юм уу тийм. Тэгээ ийм зүйлүүдийг л хүсдэг. Аа хүм мэдээж зээл хүсэж байгаа жижиг дунд үйлдвэрлэгч нар байгаа. Тэрэнд нь бол одоо төрийн дэмжлэгтэй тодорхой бага хувийн хүүтэйгээр зээл олгоно. За мөн өнөөдрийн ярьж байгаа зөрчлийн тухай хууль ч гэсэн үнэхээр зөрчлийн тухай хууль байснараа одоо иргэд яг ингээд шинэ бизнес эхлэх ин боломжууд нэг хаагдчихсан байхгүй. За яг байгуулалал явж гин гэж бодъё те. Гэвгээр өөрийн мэдээгүй байж хатал нэг байцагч ирээд 3 сая 4 сая торохцсон. Мэдээ би уушлаараа би тийг өөрөө мэдээгүй байсан шүү дээ наадах чинь. Уул нь бол өөрөө мэдэх ёстой байхгүй. Өөрт нь боломж олох ёстой. Та ийм хууль зөрчлөө танд ийм торгуул та энэ хүний энэ хажуу талынхаа хүний ийм яха шиг зөрчлөө хажуу талын байгууллага чинь хажуу талд иргэн чинь хөрш чинь танд ийм гомдол гаргаад байна. Та энэ гомдлоо дараа нь битгий ахиж гаргаараа энэ үйлдэлийг. Тэгэх юм бол танд бид нар одоо арга хэмжээ авахгүй сур арахгүй боллоо шүү гэдэг сануулач эхлээд. Яагаад сануулж болохгүй гоо. Тэгэх юм бол тухайн хүн өөрөө ойлгоно. Би нэрээ хүн хүн хилээд тахад төр анхааруулаад тахад л би энэ үйлдэлийг дахин гаргачлаа. Одоо энэ бол миний буруу байна. Тэгэх юм бол тэр хүн одоо юу гэдэг өөрөө тэр үйлдэлээ чаашин засаад л явна шүү дээ. А буруугаа мэдсээр үжиж дахин үйлдэл гаргаад байх юм бол төр харах хэмжээг авахлаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэр бол тэгж авахлаа шүү дээ. 2017 онд зөрчлийн тухай хууль батлагдсан гарсан. Энэ хуулийн дараа болголоос олон талын байр суурь явж ирсэн. Ихэнх нь бол сөрөг байр суурь явж ирсэн. Торогдог, шийтгдэг ийм зүйл одоо бидний амьдрал бий болж байна гэд. 1200 орчим дэлдалуудаас торогдог үйлдэл зөрчлийн үйлдэлд нь бол торогдсон юмс. Өнөөдөр бол 590-ийн сануулдаг болж байна. Сануулдаг болж байгаа. Энэ бол их том дэвшлээ гэж харж байна. Ямар ч үс хууль нөргөн баригдсан. Тэгээ дараа дараагийн процесс ол явах байх. Энэ жил бол их хурлын чуулган болвол сонгуультай учраас арай эрт таагдах ийм төлөвтэй байж байгаа учраас амжилт намрын чуулганаар орно. Хэрэв амжихгүй бол эрэх намрын чуулганаар гэж хэлэлээ явах байх та. Тэгэхээр энэ бол одоо яг хууль нөргөн баригдж байгаа ч гэсэн хэрвээ батлагдсан нөхцөлд бол иргэд аж ахуйн нэгжид бол их том одоо зүйлийг авчирсан. Одоо энэ талаас хэмжлэг болно. Ийм бодол болох байх гэж. Хамгийн гол нь иргэдийн бизнес эрхлэх, тэ төрдөө итгэх. Тэ одоо би одоо үнэхээр бизнес хийгээд яваад үзье. Түүнээс биш одоо нэг гудамжинд гараад ягсах ч юм уу одоо нэг хин нэгэн ус төрчийн цүнхийг бариад явах биш. Өөрөө өөртөө итгэх итгэлийг л нэмэгдүүлнэ. Энэ хуулиар нэмэгдүүлнэ гэдгийг л одоо би бол 100% мэдэрч байгаа. Хүсэж байгаа. Тэгэл. Манай та жижиг дунд үйлдвэрлэлийн хуулийг өргөн барьсны үүдс тогч байна. За нийслэлд л одоо үйлдвэрүүд бол одоо шаваад идэг. Ялангуяа хаслагдсан бүсүүдэд байт юм уу орон нутгуудад илүү одоо тархам байрлах үднэс энэ чиглэлд бол анхаарах. За татварын бодлогоор гэж ярьж гэн нэм даатгал гэж зүйлээ тааж гэн. Энэ дээр хөшүүрэг бий болгоод илүү эрдэмжүүлэх ялангуяа одоо нийслэлээр ирсэн шилжилт хөдөлгөөний багасгах гэж гэдэг юм уу. Энэ нь бол цаагаараа одоо энэ чиглэлд л одоо чиглэж байгаа хэрэг гэж байна. Тийм тийм. Жижиг дундын тухай хуулинд бол одоо кластерын бодлогоор хөгжих тий одоо өмнө нь гов аймагт юуг жижиг дундын хуулиар дэмжих юм.
одоо дундхой аймагт юу гэмчгийг, сэлэнгэд юу гэмчгийг те, баян үлгийд те ямар үйлдвэрлэлийг гэмчгийг гэдэг маш тодорхой заагаад өгсөн байна. Одоо жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулийг амжилт хэрэгжүүлмээр байгаа юм. Улам ч одоо жижиг дунд үйлдвэрлэлийн тухай хуулиар одоо агентлаг байгуулагдах хэрэгтэй. Тухайн агентлаг одоо аймаг аймгийнхаа одоо бодлогуудыг гаргаад энэ аймаг жижиг дундын имэл зээл өгнө. Тэ одоо өөр зээлийг өгөхгүй одоо юу гэдэг сэлэнг аймагт одоо газар тариалантай холбоотой жижиг дунд үйлдвэрлэгчдийн зээл өгнө. Өмнө говь аймагт одоо юу гэдэг те одоо тэр өмнө говь аймагт одоо энэ брэнд бүтээгдэхүүнүүдэд одоо зээл өгнө. Тэнд нь одоо ингээ хөгжинэ гэсэн үг. Та одоо сайн мэдж байгаа бах. Хятадд бол одоо хотууд нь ингээ энэ бэлтааны хот, энэ нь одоо гэрлийн хот, энэ нь одоо паркетны хот, одоо энэ нь гуталны хот, энэ нь одоо хүнсний хот ингээ бүр ингээ ангилцсан төрөн тэрүүгээр ингээ бодлого юм. Тэнд нь ингээ өрсөлдөөн сайтай. Тийм л байдаг шүү дээ. Тэрийг л бид хүсэж байгаа. Жижиг дундын үйлдвэрлэлийн тухай хуулийг бол амжилт нийцүүлж одоо хэрэгжүүлэх ёстой. За зарим хуулийг бол хэрэгжүүлэхгүй байгаа юмнууд бол байгаа. Төр. Тэ сайд дарга, засгийн газар, их хурл. Энэ дээр бол бас нэг нэгэн шиг шахалттай ажиллах хэрэгтэй гэж үзэж байна. За баярлалаа. Бид арийн барса ярилцсан хугацаа өндөрлөж байна. Тэгээд ярилцлага төгсгөл бас үзэгчдэд илүү мэдээлэл болгохуднаас сануулж илгээд өнөөдөр Улсын хурлын гишүүн эдийн засгийн байнгын хорооны дарга Ганбаатар за шинэ хуулийн төсөл өргөн барьсан. Энэ бол төрийн хяналт шалгалтын тухай хууль байгаа. Тэгэхээр энэ шинжилсэн найруулга өргөн барьсан. Энэ хуулийг илүү тодтогч хэлэхэд 2017 онд батлагдсан зөрчлийн тухай хуулийн одоо орхигдсан заалт буюу сануулгах зүйл заалтыг оруулж өгсөн ийм хууль бол бас өргөн баригдсан байгаа. Тэгээд бас бидний урилгыг хүлээн авчирч бас ярилцсан үзэгчтэй мэдээлэл өгсөн. Танд баярлалаа. Таны ажил амжилт хүсье. Баярлалаа. Та бүхний ажилд амжилт хүсье. Баярлалаа.